Ерөнхий ивент төгч, соёл урлаг, залуу хоч үе дэмжигч, Nanon Construction Development Group, Royal HD залуусын телевиз 3 нас хүрлээ. Нийгмийн хөгжлийг дэмжсэн 3 насны төрсөн өдрийн баяртай үзэгч та бүхнийг өрн залъя. Уй уйн залуусыг байлдан дагуулсан Digital iStop, Luminop, Monterey, өгсөрөгчд Inktaven, Мөнхийн Rap, Outlaw, Flash, Мөнх Батуур, BX, Agima, Anu, Nara, Takeoff, Орон Бүдүн, Ecool, Motive, Sound of Kiss, Animon, Ecstasy, Mix, Honeymoon, Баяр Цингл, Anu, Зоригт Хишиг Далай, Ууган Баяр, Төвшин Сайхан, Мөрөөдлийн Театр, Emotes, Бүрд Чонин Өрс. Тоглолт 2014 оны 11-р сарын 12-нд Улаанбаатар Палас-ын концертын их танхимд болно. Билетийг 1916-17 үнгүй хүргэнэ.